Гэгээ хайрын баярын өдрөөр та уламжлалт цэцгийн баглаа биш, бусдаас онцгой цэцгийн баглааг хайрцтай бэлгэлхийг хүсэж байвал Бонита цэцгийн дэлгүүрийг сонгоорой. Учир нь Бонита цэцгийн дэлгүүр нь Монголд анх удаа сарнаа цэцгэн дээр үг, зураг, шивэг, хэвлэх үйлчилгээг нэвтрүүлэн та бүгдэд хүргэж эхлээд байна. Валентин зориулан гаргасан сарнаа цэцгэн дээр хэвлэх 5 төрлийн үг, зурагнаас сонгон хайрцтай бэлгэлэг цэцгэн дээрээ хэвлүүлж баярлуулаарай. Бонита цэцгийн дэлгүүр таны сонголтод нийцэх бүх төрлийн цэцгийн сонголт байгаа ба шинэлэг өөр хаанч байхгүй цэцгийн баглааны загварыг танд санал болгож байна. Валентины өдрөөр буюу 2 дугаар сарын 14-ний өдөр Бонита нэрийн дэлгүүр Наран бол Наран Point дэлгүүр Норжин худалдааны төвийн миний дэлгүүрээс баярт зориулсан хэвлэмэл үг зурагтай сарнаа цэцгийн баглаагаа та бүхэн худалдаа авах буюу захиалан хургуулаарай. Утас 86 17 44 88 77 17 44 88. Хаяг Багтуурын Улаанбаатар банкны урд байрлах Бонита цэцгийн дэлгүүр. 1998 оноос эхлэн бүгд найрамдах Солонгос улсад үйлдвэрлэсэн брендийн арьс арчилгаа гоо сайхны бүтээгдэхүүнийг Монголд анхлан оруулж ирж худалдаалгаараа танилцуулсан Octart компани одоо нэрийн хуудассан нэгэн шинэ бүтээгдэхүүнийг үзэгч та бүхэндээ танилцуулах гэж байна. За та бүхний харж байгаачлан энэхүү Vital Energy хэмээх арьс арчилгааны бүтээгдэхүүн маань өвлийн улиралд зориулсан. За та бүхний арьс арчилгааны хамгийн шилдэг сонголт байж чаддаг бүтээгдэхүүн байгаа. Өвлийн цагт арьс нэлээд хуурайшиж одоо арьсанд асуудал үүсч эхэлдэг учраас яг та бүхний их асуудлыг шийдэх бүрэн загас бүтээгдэхүүнийг бид та бүхэндээ онцлон танилцуулж байгаа. Vital Energy хэмээх энэхүү бүтээгдэхүүн нь өвлийн цагт арьсыг бол ажирахгүйгээр давах боломжийг олгодог байгаамаа. Хичнээн чигшил тэжээл өгсөн ч арьс чигшлээ алдсан хэвээр эрчимтэй хөгшөрж байгаа л арьсны чигээ хадгалах чадварыг сайжруулах нь чухал юм а. Чигшил өгөх бүтээгдэхүүн хэрэглэж байгаа ч арьс суларч унжаад хуурайшсан хэвээр нүрээ угаасны дараа арьс таталддаг асуудал танд байвал Японы Meiko брендийн Vital Energy хэрэглээд үзээрэй. Vital Energy-ийн 4 төрлийн церамид болон церамидын анх дахь чулуу QR-ийн өндөр агуулмжтай тул арьсны чигээ хадгалах чадварыг дээшлүүлж чигийг гадагш алдахгүй хамгаална. Энэхүү бүтээгдэхүүний комд хөгшрөлтийн эсрэг чигшүүлэгч шингэн, хөгшрөлтийн эсрэг чигшүүлэгч сүүн шингэн, хөгшрөлтийн эсрэг тэжээлийн чигшүүлэгч тос, зовхны гэл, өдрийн тосон витаминтай эссенс, хөгшрөлтийн эсрэг шөнийн тосон витаминын эссенсүүд багтжээ. Үзэгч та бүхэн бүтээгдэхүүнээ худалдаа аваад үнийн дүнгийн 10% нь мөн Octart Cosmetics-ийн салоноор үнэгүй үйлчлүүлэх хэрэгтэй болох юм байна. Та бүхэн хайртай дотны хүндээ ээжтэй эгчтэй өөртөө охиндоо хандаа хайртаа Vital Energy-г сонгон бэлгэлвэл давхар хямдрал урамшууллыг авах боломжтой. Та өөрт аль ойр байрлах салбарт хандан худалдаа авалтаа хийгээрэй. Хүйтэнд ажрахгүй арьс Vital Energy. Хүйтэнд ажрахгүй арьс Vital Energy. Зарим хийдсэн үү? Хөөтөө суусан уу? Даарсан уу? Таны хоолойд ямар ч зөөр илэрсэн, ямар ч шалтгаантай байсан хамаагүй танд AMJILTIIN байгаа. AMJILTIIN нь өвчин намдах, бактери болон өрөвслийн эсрэг гурвалсан үйлчилгээтэй. AMJILTIIN хоолой өвчний үед танд туслана. Хоолойн өвдөлтийн яаралтай тусламж AMJILTIIN. Хоолойн өвдөлт, өрөвсөл намдах, бактерийн эсрэг гурвалсан үйлчилгээтэй. Зүгээр л хөлөх. AMJILTIIN. Deluxe автоцентр. Та автомашиныхаа өвлийн үйлчлэгийг хийлгэсэн үү? Гараахан хийлгэж амжаагүй танд туслая. Өвлийн үйлчлэгийг хийлгэхэд 3 зүйлийг анхаарах хэрэгтэй. 1-р чанар, 2-р найдвартай байдал, 3-р мэдээж баталгаа. Энэ бүхэн яагаад чухал вэ гэж юу? Одоо танд тайлбарлая. Улаанбаатар хотод 420 мянган тээврийн хэрэгсэл өдөр бүр зорчиж байна. Үүнийг дагаад автозасварын төвүүд ч их болсон байна. Мөн дээр нь хувийн гаражтай хүмүүсийг тооцвол бас олон тоо гарах байх. Үүний хэрээр үйлчилгээний чанар, баталгааны талаар яригдана. Эрэг боолт дутуу чангалахаас авахуулаад засварчдын санаандгүй алдаанаас болж та бидний амнаас эрүүл мэнд шалтгаалж байдаг. Энэ бүх асуудлыг шийдсэн цогц үйлчилгээтэй газар бол Deluxe автоцентр юм. Та бүхэнд нэвтрүүлгийн төргий манай соёлын даатгал компани анх 1990 онд байгуулагдсан. 28 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Нийт 17 салбартай 80 гаруй мэргэжлийн боловсрол хүчинтэйгээр цамгийн зохицуулах орооноос тусгай зөвшөөрөл авсан. Даатгалын нийт 46 бүтээгдэхүүнээр иргэд аж ахуйн нэгж байгууллагад даатгалын үйлчилгээ үзүүлдэг. Манай компани нийт 10 тэрбум төгрөгийн сантай. Даатгалын нөхөн төлбөр олгох нөөцийн сан бол 5 тэрбум төгрөг төрсэн ийм амжилттай
ажиллаж байна. Deluxe автоцентр компанитай манайх мэргэжлийн хариуцлагын даатгалаар одоо хамтарч ажиллаад 3 дахь жилдээ болж байна. Энэ даатгалын маань гол утга учир нь болохоор Deluxe автоцентрийн засварчид инженерийн техникийн ажилчдын одоо санамсар болгоомжгүй үйлдэлээс засуулж байгаа тээврийн хэрэгсэлд одоо ямар нэгэн гэмтэл учрах юм бол энэ хариуцлагыг бол даатгалын компани бүрэн хариуцах ийм гэрээтэй ажиллаж байгаамаа. Тэгээ өнөөдөр 2018 оныхоо даатгалын гэрээг үзэгдээд баталгаажуулж байгаад туйлын баяртай байна. Автомашины засвар үйлчилгээний онцлогооны цогцолжлыг хэрэглэгчтэй хүргэдэг Deluxe автоцентр маань ээлжид урамшуулаад зарлаа. Энэ сар шинийг тохиолдуулаад Deluxe автоцентрийг үйлчилүүлсэн жолооч нар маань машиныхаа гадна дотор талыг угаалгах буюу гарын бэлгийн эзэн болох боломжтой юм. Deluxe автоцентрийг үйлчилүүлээд сар шинээрээ цэвэр цэмцгэр машинтай оцгоё. Deluxe автоцентр. Гигийн хайрын баярын өдрөөр та уламжлалт цэцгийн баглаа биш, бусдаас онцгой цэцгийн баглааг хайрцтай бэлгэлийг хүсэж байвал Bonita цэцгийн дэлгүүрийг сонгоорой. Учир нь Bonita цэцгийн дэлгүүр нь Монголд анх удаа сарнаа цэцгэн дээр үг, зураг, шивэг, хэвлэх үйлчилгээг нэвтрүүлэн та бүгдэд хүргэж эхлээд байна. Валентин зориулан гаргасан сарнаа цэцгэн дээр хэвлэх 5 төрлийн үг, зурагнаас сонгон хайрцтай бэлгэлэг цэцгэн дээрээ хэвлүүлж баярлуулаарай. Bonita цэцгийн дэлгүүр таны сонголтод нийцэх бүх төрлийн цэцгийн сонголт байгаа ба шинэлэг өөр хаанч байхгүй цэцгийн баглааны загварыг танд санал болгож байна. Валентины өдрөөр буюу 2 дугаар сарын 14-ний өдөр Bonita нэрийн дэлгүүр Наран Мол, Наран Point дэлгүүр, Норжин худалдааны төвийн миний дэлгүүрээс баярт зориулсан хэвлэмэл үг зурагтай сарнаа цэцгийн баглаагаа та бүхэн худалдаа авах буюу захиалан хүргүүлээрэй. Утас 86 17 44 88 77 17 44 88. Хаяг Багтуур Улаанбаатар банкны урд байрлах Bonita цэцгийн дэлгүүр. Ханиадны эсрэг шидэт нээлт. Энэ бол тайлал хот. Таныг тайвшруулж ханиад төмөг эмчилнэ. Тайлал хот. Ханиадыг хашраа. Та өөрийгөө чичрэн халуурч бороонд норсон хүчтэй шуурганд байгаа мэт мэдрэн хамар битүүрч ханиалгаад хэцүү байна уу? Тэгвэл та өөрийгөө чөлөөлөх цаг боллоо. Тайлал хот. Ханиад томооны үед танд туслана. Дэлхийд өрсөлдөх Монгол брэнд Bojes Cosmetics танд мэдрүүлэх гэж 30% хямдрууллаа. Сар шиндээ сайхан шинэлээрэй. 19 жил хуримтлуулсан мэдлэг туршлага дээрээ суйрлан Монгол орны байгалийн ургамлын хандыг Япон, Бүгд найрамдах Солонгос улс, Францын лабораторитой хамтран өндөр түвшний нано технологиор боловсруулан Bojes брендийн гоо сайхны бүтээгдэхүүнээ бүрэн автомат техник, үйлдвэрийн аюулгүй цэвэр орчинд Монголдо үйлдвэрлэн бүсгүй таны сонголтод хүргэн танилцуулж байна. Bojes Cosmetics нь дэлхийд өрсөлдөх Монгол брендийн гоо сайхны иж бүрдлүүд мөн 5 төрлийн үнэртэй усыг таны сонголтод хүргэж байгаад болоход таатай байна. Хамгийн одоо энгийн өдөр тутмын арьс арчилгаанд зориулагдсан бүтээгдэхүүнүүд энэ цувралд маань багтсан байгаа. Тэгээд тосон ингэсгийн тухайд гэвэл хамгийн онцлогтой бөгөөд энэ дээр бусад ингэсгүүдтэй харьцуулахад тосон ингэсэг учраас дээр нь давхарлаж бүтээгдэхүүн хэрэглэх шаардлагагүйгээр шууд одоо хэрэглэж болно. Тосон суурин бүтээгдэхүүнүүдийг хэрэглэснийхаа дараа шууд хэрэглэснээр таны арьсыг бүрэн хамгаална. Дээр нь UV хамгаалт буюу нарнаас хамгаалах чадвар маш өндөртэй учраас хэрэглэхэд түн тохиромжтой бүтээгдэхүүнүүд байгаа. BOJSS буюу яг Bojes гэсэн нэрийн өндөртэй хамгийн ихний цуврал сурчиг байгаа. Энэ сурчигны тухайд гэвэл эрэгтэй, эмэгтэй, хүүхэд, залуу, хөгшин гээд айч насны хүмүүс хэрэглэхэд боломжтой бөгөөд тавуулаа дахин давтагдахгүй өвөрмөц тансаг үнэртэй байгаа. Bojes Cosmetics үйлдвэрээр онцолсон 40% тусгай хямдрал үргэлжилсээр байна. Сар шинийн хямдралд зориулан Bojes арьс арчилгааны Монгол брэнд үйлдвэрээр худалдаалах тулсныг болгоход таатай байна. Сар шинээр хайртай дотны зочид гीчэдтэй хамгийн нандин бэлгийг шив шинхэн мэндэлсэн Bojes брэндээс сонгоорой. Зөвхөн дараах онцолсон өдрүүдэд тухайн салбаруудаар 40% онцгой хямдралтаагаар бүтээгдэхүүнээ худалдан аваарай. 2 дугаар сарын 7, 12-ны өдөр Октард циркийн салбарт, 2 дугаар сарын 8, 13-ны өдөр бэлэг их дэлгүүрийн салбар Октард, 2 дугаар сарын 9-нд улсын их дэлгүүр дэх салбар Bojes, 2 дугаар сарын 10, 14-ний өдөр улсын их дэлгүүрийн урд байрлах Октард, 2 дугаар сарын 11-ний өдөр Grand Plaza-гийн Октард салбаруудаар тус зохион байгуулахаар боллоо. Бусад өдрүүд 6 ширхэгтэй комор бол 40%, ширхгээр бол 30% хямдрал 2 дугаар сарын 15-ны хүртэл үргэлжилнэ. Bojes Cosmetics. Баргашгүй хэмээх гайхамшигтай эмийн ургамлыг монголчууд бид нар эртээр үеэс өөрсдөө эрүүл мэндэд хэрэглэсээр ирсэн байдаг. Тэгвэл өнөөдөр Монгол Алтан баргашгүй компанийн маань энэхүү бүтээгдэхүүнийг эмийн үйлдвэрлэлийн стандартын дагуу 3 төрлийн бүтээгдэхүүн гаргаж хэрэглэгчд мөндөд хүргэж байна.
Баргашуун үйлдвэрлэлээр тэргүүлэгч Монгол Алтын баргашуун компани нь Монгол төмний уламжилалд цагаан сарыг тохиолдуулан бэлгийн багцуудаа худалдаанд гаргалаа. 100 мл-ийн шууд ухс зориултай баргашууныг 60 ширхэг, 30 ширхэг, 10 ширхэгээр багцлан савлсан бол баргашуунтай үе мөчний наалтыг 4 ширхэг нэг хайрцагт бэлгийн зориултаар савлан бэлтгэв. Мөн шилтэй өтгөрүүлсэн цэвэр баргашууныг аав ээж ахмад настангуудаа бэлгэлээрэ. Арьтай хүмүүсийн эрүүл мэндийг хамгаалцгаая. Амьд байгаль ээжээс заяасан аршаан болсон хар уураг Монгол төмний хэрэглээ Монгол Алтын баргашуун. Гэгэн хайрын баярын өдрөөр та уламжлалт цэцгийн баглаа биш, бусдаа сонцгой цэцгийн баглааг хайрцтай бэлгэлхийг хүсэж байвал Бонита цэцгийн дэлгүүрийг сонгоорой. Учир нь Бонита цэцгийн дэлгүүр нь Монголд анх удаа сарнай цэцгэн дээр үг, зураг, шивэг, хэвлэх үйлчилгээг нэвтрүүлэн та бүгдэд хүргэж эхлээд байна. Валентин зориулан гаргасан сарнай цэцгэн дээр хэвлэх 5 төрлийн үг, зурагнаас сонгон хайрцтай бэлгэлэх цэцгэн дээрээ хэвлүүлж баярлуулаарай. Бонита цэцгийн дэлгүүр таны сонголтод нийцэх бүх төрлийн цэцгийн сонголт байгаа ба шинэлэг өөр хаанч байхгүй цэцгийн баглааны загварыг танд санал болгож байна. Валентины өдрөөр буюу 2 дугаар сарын 14-ний өдөр Бонита нэрийн дэлгүүр Наран бол Наран Point дэлгүүр Норжин худалдааны төвийн миний дэлгүүрээс баярт зориулсан хэвлэмэл үг зурагтай сарнай цэцгийн баглаагаа та бүхэн худалдаа авах буюу захиалан хөрвүүлээрэй. Утас 8617 44 88 77 17 44 88. Хаяг Багтуурын Улаанбаатар банкны урд байрлах Бонита цэцгийн дэлгүүр. Даяаршиж буй өнөөгийн нийгэм нүүдлийн соёл иргэншлээ суурин соёлд дасан амьдарч байгаа иргэдийн хувьд тоглог фалкон байшин амьдрахыг түлхүү анхаардаг болсон нь 21-р зууны монголчуудын сонголт болж ирээд байна. Мод бол экологийн цэвэр бүтээгдэхүүн. Гадаад орчноос халуун хүйтэн агаарыг тусгаарладаг байгаль орчинд ээлтэй хамгийн бат үг чанартай эдийн засгийн хувьд хэмнэлттэй мөн түүжлэн дуу чимээ тусгаарладаг бүтээгдэхүүн. Энчүүдээс Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа олон жилийн арвин туршлагатай Дорны мөнх нар хувьцаат компани монголчууд та бүхэндээ зориулсан таны таалалд нийцүүлэн орчин үеийн барилгын өргөн сонголттой дизайн шийдлээр та бүхэнд модон фалкон байшин барьж өгч үйлчилж байна. Эрүүл төгс амьдралыг та бүхэнд цогцлоож гэр бүлийнхэн халуун дулаан уур амьсгалтай орчныг бүрдүүлэхийг хүсвэл Дорны мөнх нар хувьцаат компанид хандаарай. Та мэрэгжилтэй болмоор байна уу? Та ажилтай орлоготой болохыг хүсэж байна уу? Та хувийн бизнестэй болмоор байна уу? Танд ажлын байр олдохгүй байна уу? Тэгвэл Монголын хамгийн том чухал амжилт сургалтын төв энэхүү асуудлыг шийдэхэд танд туслана. Мэргэжлийн боловсролын салбарт 10 жилийн туршлагатай 2015 оны боловсролын топ 50 байгууллагын нэг. 2015-2016 оны хэрэглэгчдийн итгэмжит шилдэгийн шилдэг байгууллага чухал амжилт сургалтын төв Монголын хөдөлмөрийн зах зээлд эрэлттэй байгаа дараах мэргэжлүүдээр элсэлт авч байна. Үүнд өсчин, гоо сайхан, тогооч, талх нарийн бов, ойдолчин, хийм ба цахилгаан гагнуур, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн ажилтан, хүнд машин механизмын оператор, нягтлан бодох, нярав, худалдагч, газ, гоо сайхны шивээс, мейкап, маникюр, компьютер график, дизайн, хүний нөөц, албан хэрэг хөтлөлт, автын цахилгаан засвар, гар утас засвар зэрэг мэргэжлүүдээр 1 сар, 3 сар, 6 сар, 1 жилийн ангиудаа элсэлт авч байна. Манай сургалтын төвд эрэгтэй, эмэгтэй 20, 30, 40, 50 хэдэн ч насны хүн суралцах боломжтой. Та суралцаж төгсөөд 1 сарын хугацаанд 500 мянга 800 мянга, сая 200 мянга, сая 500 мянга, 2 сая төгрөгийн орлоготой болох бүрэн боломжтой. Өсчин гоо сайхан маникюр, өсчин маникюр зэрэг хосолсон ангид суралцаж мөнгөө цаг заваа хэмнээрэй. Тогоочийн сургалт маань 60 гаруй нэр төрлийн Аз, Монгол, Европ хоолыг уламжлалт болон орчин үеийн технологи арга ажиллагааны дагуу мэдлэг, ур чадвар, хандлагыг эзэмшүүлж чадамжтай тогоочрыг бэлтгэж байна. За манай сургалтын төв нь Өсчингийн 2 ангитай, Агсан шат, Анхан шат гэсэн 2 анги байгаа. За Анхан шатндаа бол бид нэр эрэгтэй эмэгтэй тайралтууд, буржгар шулуун, будаг, тэжээлийн тос гэсэн Өсчингийн Анхан шатны хичээлүүдийг заадаг бол Агсан шатндаа харилцааны соёл, гоо зүүн соёл, хувийн соёл, багаар ажиллах соёл, үйлчлэгээний соёлыг их заагаад, за буржгар шулуун юмныхаа дижитал хийм, за тэгээ будаг, будгийн код гаргах, гоёлын засалтууд, өс шүлжээс нөө
нүүд залгаанууд гэх мэтчлэн хичээл заадаг. Чухал аймаг сургалтын төвийн гагнуураа ангид суралцж байгаа. Гагнуураа анги маань хийм болон захлаан гагнуураар хоссон мэрэгчлээ. Тэгэд энэ нь болохоор ажлын байран дээр гарахад бол боломжийн өөрийн дадлахын байртай. Манай сургалтын төвд суралцсанаар танд дараах давуу талуудыг олгож байна. Өглөө, өдөр, орой хичээлийн цагийн сонголттой. Сургалтын материаллаг базаар 100% хангана. Суралцж төгсөөд ажлын байранд зуушлуулах боломжтой. Хэрв та дараах мэргэжлүүдээр 30-аас 40% хямдралтай үнээр суралцж чадварлаг мэргэжилтэн болохыг хүсч байвал манай сургалтын төвийг зориорой. Манай хаяг 1-р салбар Баян бүрдийн тойргийн ард өөрийн байр, 2-р салбар 3-4-р хороолол ахуйн үйлчилгээний төвийн замын урд Косо төв, 3-р салбар Сансрын шатгуун түгээх станцын ард Ундран плаза төвийн 6-р давхар, 4-р салбар Багшийн дээдийн замын урд UBH төвийн 10-р давхарт. Ханиадны эсрэг шидэт нээлт. Энэ бол тайлал хот. Таныг тайвшруулж ханиад төмөг эмчилнэ. Тайлал хот. Ханиадыг хашраа. Зарим хийдсэн үү? Хөтөө суусан уу? Даарсан уу? Таны хоолойд ямар ч зөвөр илэрсэн, ямар ч шалтгаантай байсан хамаагүй танд AMJILTIIN байна. AMJILTIIN нь өвчин намдах, бактери болон өрөвслийн эсрэг гурвалсан үйлчилгээтэй. AMJILTIIN хоолойн өвчний үед танд туслана. Баргашуун хэмээх гайхамшигтай эмийн ургамлыг монголчууд бид нар эрт дээр үеэс өөрсдөө эрүүл мэндэд хэрэглэсээр ирсэн байдаг. Тэгвэл өнөөдөр Монгол Алтан баргашуун компанийн маань энэхүү бүтээгдэхүүнийг эмийн үйлдвэрлэлийн стандартын дагуу 3 төрлийн бүтээгдэхүүн гаргаж хэрэглэгч түмэндээ хүргэж байна. Баргашуун үйлдвэрлэлээр тэргүүлэгч Монгол Алтан баргашуун компани нь Монгол түмний уламжилалд цагаан сарыг тохиолдуулан бэлгийн багцуудаа худалдаанд гаргалаа. 100 мл-ийн шууд ухс зориултай баргашууныг 60 ширхэг, 30 ширхэг, 10 ширхэгээр багцлан савлсан бол баргашуунтай уян мөчний наалтыг 4 ширхэг нэг хайрцагт бэлгийн зориултаар савлан бэлтгэв. Мөн шилтээ өтгөрүүлсэн цэвэр баргашууныг аав ээж ахмад настангуудаа бэлгэлээрэ. Хайртай хүмүүсийн эрүүл мэндийг хамгаалцгаая. Амьд байгаль ээжээс заяасан аршаан болсон хар уураг Монгол түмний хэрэглээ. Монгол Алтан баргашуун. Даяарчиж буй өнөөгийн нийгэм нүүдлийн соёл иргэншлээ суурин соёлд дасан амьдарч байгаа иргэдийн хувьд тоглог палкан байшин амьдрахыг түлхүү анхаардаг болсноор 21-р зууны монголчуудын сонголт болж ирээд байна. Мод бол экологийн цэвэр бүтээгдэхүүн. Гадаад орчноос халуун хүйтэн агаарыг тусгаарладаг байгаль орчинд ээлтэй, хамгийн бат өгч чанартай, эдийн засгийн хувьд хэмнэлттэй, мөн түүчлэн дуу чимээ тусгаарладаг бүтээгдэхүүн. Энчүүдээс Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа олон жилийн арвин туршлагатай дорны мөнх нар хувьцаат компани монголчууд та бүхэндээ зориулга таны таалалд нийцүүлэн орчин үеийн барилгын өргөн сонголттой дизайн шийдлээр та бүхэнд модон палкан байшин барьж өгч үйлчилж байна. Эрүүл төгс амьдралыг та бүхэнд цогцлоож гэр бүлийнхэн халуун дулаан уур амьсгалтай орчныг бүрдүүлэхийг хүсвэл дорны мөнх нар хувьцаат компанид хандаарай. Сүүлийн үед хүмүүс хорт зуршил буюу танхинаас гарах чин хүсэлтэй болсон гэсэн хэдий ч амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй үргэлжлүүлэн татсаар байдаг. Бид нэвтрүүлгээрээ танхинаас гаргах лазер амжилтыг хийдэг софт лазер амжилтыг танилцуулж байна. Софт лазер амжилт нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд тамхинаас гаргах лазер амжилтгээ, лазер зүүн амжилтгээ, андуулаас амжилтгаануудыг хийдэг. Тамхинаас гаргах лазер амжилтгийг танд дэлгэрэнгүй танилцуулъя. Энэхүү амжилтг нь Герман улсын технологиор хүний бие дээр байдаг биологийн идэвхтэй цэг буюу чих, гар, хөл, хүзүүн дээр байдаг цэгүүдийг сонгон хүний биед байгаа нэхэлт үүсгдэг бодис болох никотиныг биенээс гадагшлуулдаг. Ингэснээр нэхэлт байхгүй болж тамхинаас авах таашаал буурснаар тамхинаас гардаг байна. Тухайн хүн маань үнэхээр тамхинаас гарыг гэсэн хүсэлтэй байгаа эмчилгээнд орох юм бол эмчилгээ бол тухайн хүндээ 100% үр дүнг үзүүлж чаддаг. Эмчилгээний давуу тал нь ямар нэгэн өвдөлт үүсгэдэггүй зөөлөн лазер ашигладаг учраас зөвхөн гэрлийн үйлчилгээг цэгүүдэд үзүүлдэг. Тийм учраас ямар нэгэн өвдөлт эднэр байхгүй. Эмчилгээг бол нэг удаа хийхэд хангалттай байдаг. Эмчилгээний үргэлжлэх хугацаа 34-ээс 45 минут үргэлжилнэ. Хүний биеийн дээрх биологийн идэвхт цэгүүд насан туршид өөрчлөгдөхгүйгээр байрладаг тул эмчилгээ илгэж байгаа хүн маань хэдэн жил тамхи татсан, өдөрт хэдэн ширхэг
татдаг. Насгүйс нь хамааралгүйгээр эмчилгээ яг адилхан үр дүнгээ өгдөг байна. Тиймээс би олон жил тамхи татсан эсвэл өдөрт олон ширхэг тамхи татдаг. Надад нөлөөлөх болов уу гэж санаа зовох шаардлагагүй. Тамхинаас гаргах лазер эмчилгээ хийлгэж тамхинаас гарах бүрэн боломжтой. Мөн Герман эрдэмтдийн бүтээсэн лазер зүү эмчилгээний аппаратаар нойргүйдэл, стресс, нуруу, үе мөчний эмгэгүүдийг өндөр үр дүнтэй эмчилж байна. Софт лазер эмнэлгийн хаяг Сүхбаатарын талбайгаас урагш яваад Төв намын сангийн урт байрлах 3 гал офис төвийн 4 давхарт 403 доодод байрлаж байна. Утас 7011 43 61. Хоолойн өвдөлтийн яаралтай тусламж AMJILTIIN. Хоолойн өвдөлт өрөвсөл намдаах бактерийн эсрэг уралсан үйлчилгээтэй. Зүгээр л хөлөх. AMJILTIIN. Та өөрийгөө чичрэн галуурч бороонд норсон хүчтэй шуурганд байгаа мэт мэдрэн хамар битүүрч ханиалгад хэцүү байна уу? Тэгвэл та өөрийгөө чөлөөлөх цаг боллоо. Тайлал хот ханиад томооны үед танд туслана. UFC групп нь байгалийн цэвэр часарганыг боловсруулан ямар нэгэн химийн нэмэлт бодис хэрэглэлгүй үйлдвэрлэж хэрэглэгчдэд хүргэдэг учраас 100% байгалийн гаралтай хүний бие эрүүл мэндэд онцгой аж тустай бүтээгдэхүүн болж чаддаг. Ханиада томоо ихсдэг өвлийн энэ үйлрэлд хүн бүрийн амин дэмийн дутагдлаас сэргийлэх дархлаагаад дэмжих зорилгоор UFC группийн шилмэл софтын часарган жимсээр үйлдвэрлэсэн био часарганы өтгөрүүлсэн шүүсийг сонгож өдөр тутам хэрэглэж заншаарай гэж зөвлөж байна. За манай бүтээгдэхүүн чанар органик шин чанарыг алдагдуулахгүйгээр төрөл бүрийн химийн гаралтай нэмэлт амт өнөр өнгө оруулагч нэмдгүүгээр давуу талтай байгаа. Эрс тэрс уур амьсгал буюу хасах 45-аас нэмэх 50 градус буюу 90 градусын хэлбэлц дургадаг учраас бус газар ургадаг жимснээсээ эрдэс, амин хүчил, тосны агуулгамжаагаараа өндөр байдаг. Иймээс хэрэглэгчд маань био цэцэрхний жүүсийг тогтмол хэрэглэснээр өдөр тутмынхаа амин дэм болон витаминынхаа хэрэгцээг бүрэн хангах боломжтой юм аа. UFC групп часарганы чихэртэй болон чихэргүй цэвэр шүүс, часарганы цэвэр тосыг үйлдвэрлэдэг ба био часарган шүүсийг 2 литр усанд найруулж шууд хэрэглэдэг учраас гэр бүлийн бүх гишүүд хамтдаа ууж хэрэглэхэд элдв өвчнөөс өрчлөн сэргийлэх давуу талтай юм. Би 2 настайгаас эхэлж био часарганаа хэрэглэсэн эрүүл амьдрмаар байвал биогоо дуугаад юм штэ. Жимсний хаан гэгддэг часарган жимсээр үйлдвэрлэсэн амт чанар сайтай био часарганыг хэрэглэх нь цусыг шингэлэх, уушиг илгэний олон төрлийн өвчин болон таны арьс гоо сайханд онцгой сайн нөлөөтэй гэдгээрээ онцлог юм. Мөн эмэгтэйчүүдийн өвчин ханиад томооноос урьдчилан сэргийлэх аж тустай учраас таны хэрэглээнд тохируулан хийсэн савлгаа хэмжээний сонголттой био часарганыг сонгож хэрэглээрэй. Гэгээн хайрын баярын өдрөөр та уламжлалт цэцгийн баглаа биш, бусдаас онцгой цэцгийн баглааг хайрцтай бэлгэлхийг хүсэж байвал Бонита цэцгийн дэлгүүрийг сонгоорой. Учир нь Бонита цэцгийн дэлгүүр нь Монголд анх удаа сарнаа цэцгэн дээр үг, зураг, шивэг, хэвлэх үйлчилгээг нэвтрүүлэн та бүгдэд хүргэж эхлээд байна. Валентин зориулан гаргасан сарнаа цэцгэн дээр хэвлэх 5 төрлийн үг, зурагнаас сонгон хайрцтай бэлгэлэг цэцгэн дээрээ хэвлүүлж баярлуулаарай. Бонита цэцгийн дэлгүүр таны сонголтод нийцэх бүх төрлийн цэцгийн сонголт байгаа ба шинэлэг өөр хаанч байхгүй цэцгийн баглааны загварыг танд санал болгож байна. Валентины өдрөөр буюу 2 дугаар сарын 14-ний өдөр Бонита нэрийн дэлгүүр Наран мол, Наран Point дэлгүүр, Наржин худалдааны төвийн миний дэлгүүрээс баярт зориулсан хэвлэмэл үг зурагтай сарнаа цэцгийн баглаагаа та бүхэн худалдаа авах буюу захиалан хургуулаарай. Утас 86 17 44 88 77 17 44 88. Хаяг Багтуур Улаанбаатар банкны урд байрлах Бонита цэцгийн дэлгүүр. Сүүлийн үед монголчуудын дунд хэдийнэ танил болоод байгаа. Үргүйдэл нөхөн үржихийн зүүн Азийн холбооны тэргүүн, зөвлөх зэргийн эмч, ангаа ухааны доктор профессор, СЭЛ эмнэлгийг үүсгэн байгуулагч доктор Бумча Чой өөрийн СЭЛ эмнэлгээ Монгол улсад нээгээд байгаа лээ. Тэрээр энэ тухайга сайн байцгаана уу? Миний бие 2010 онд Монгол улсад анхныхаа альчилыг хийж байсан бол өнөөдрийн хүртэл энэ 6 жилийн хугацаанд төлөвлөгөөт ажил хэргийн дагуу хэдийнэ 50 гаруй удаа Монгол улсад зочилжээ. Монголын олон гэр бүлүүд СЭЛ эмнэлэгт айлчлан эмчилгээ үйлчилгээнд хамрагдсан бөгөөд үүнээс 350 гаруй гэр бүлүүд үр шилжүүлэн суулгах ажилбарын тусламжтайгаар жирэмсэлж 100 гаруй гэр бүл мэс засал болон өндгөн эсийн идэвхжил, үеийн хяналт, эмчилгээ гэх мэт бусад аргаар жирэмслээд байна.
Мэдээж 2 ихэр, 3 ихэр төрсэн тохиолдолч нэлээд байгаа. Монголд очих болгондоо тэднийг эрүүлэнх өсөж боожж байгааг харахад үнэхээр сэтгэл хангалуун сайхан байдаг. Бидний хувьд олон гэр бүлүүдийн хүсэл мөрөөдөл болсон өөрийн CL эмнэлэг Монгол улсын гигантын цогцлборт нээсэндээ туйлын их баяртай байна. Гэр бүлүүд ихэнхдээ Солонгос улсад очиж үр шилжүүлэн суулгах ажиллабарыг хийлгэх гэж ирж очих тийз, визний асуудал, очоод байрлах буудал гээд маш олон зардлыг үр шилжүүлэх ажиллабар дээрээ нэмж гаргадаг. Харин Монголд нэгдсэн манай CL эмнэлэг бол яг л Солонгостой адилхан хамгийн сүүлийн үеийн техник хэрэгсэл лабораторитой бөгөөд эмбриологч үргүүдлийн эмч нар маань энэ чиглэлээр тууштай ажилласан маш сайн чадварлаг боловсон хүчин байдаг учраас та бүхэн бидэнд найдаж болно. Биднийг өнгөрсөн хугацаанд дэмжиж, итгэл үзүүлсээр ирсэн цаашиж хамтдаа байх эрхэм үйлчлүүлэгчдэд дахин талархал илэрхийлье. Монголын CL эмнэлэгт хийгдэж байгаа олон шинжилгээнүүдийн нэг нь эрэгтэй өргүүдлийн шинжилгээ юм а. Энэ шалтгаанаа мэдээгүй ч мэдсэн ч бусдаас нууж дотроо шаналж явдаг эрэгтэй өргүүдлийн шалтгаантай үйлчлүүлэгчдэд түгээмэл хийгддэг ТС буюу төмсгнөөс эр бэлгийн эс гаргаж авах ажиллаварыг ч энд хийж байгаа юм байна. Сайн бацхан уу? Өргөдлөг ихээр л хүмүүс эмэгтэйчүүд буруутай мэтээр ханддаг. Гэвч сүүлийн үед эрэгтэй өргөдөл элбэг тохиолддог болоод байна. Гэхдээ эрэгтэй өргөдлийг ч эмчилж болдог. Манайхан маш сайн эмбриологч болон орчин үеийн дэвшилтэт технологи бүхий лабораторитой шинжилгээ хийлгсэн өвчтөн бүрийн мэдээлэл телемедицин буюу цахим хэлбэрээр чой эмчид очдог. Ингэснээр бид харилцан ярилцаж энэ асуудлыг шийддэг юм а. Энд нэгдсэн эмнэлэг маш тохиолог саруулхан байртай, гаднаа автомашины зогсоолтой, координаторуудны гэр бүлийг халуун дулаанаар угтан авдгаас гадна хэрэглэгчдийн нууцыг маш сайн чандлан хадгалдаг юм а. Өргөдөл гэдэг хамгийн эмзэг асуудал. Тухайлбал олонний танил соёл урлагийн одоч ч юм уу улс төрчид нэртэй бизнесмэнүүд корпорацид өртчихвээ гэж их санаа зовдөг. Энэ тухай бусад хүмүүс мэдчихвээ гэж сэтгэл шаналдаг олон гэр бүлүүд ч байдаг. Тэгвэл эдгээр хүмүүсд зориулан тусгайлан цаг гаргаж өгдөг гэд олон давуу талууд манай CL эмнэлэгт байдаг. Хүний эрхэмж ангаах ухааны магистр Намшрын наран гэрэл. Тэрээр Омскийн үндэсний ангаахын шинжлэх ухааны их сургууль, Монгол улсын ангаахын шинжлэх ухааны их сургуулийг төгссөн бөгөөд Харвардын ангаахын их сургуулийн холын зайн сургалт, их барих эмэгтэйчүүд судлал, өргөөдөл, дурангийн хагалгаа, гистероскопийн академик курс зэрэгт мэргэжлээ дээшлүүлж суралцсан бөгөөд олон жилийн дадлаг туршлагатай тэрээр эд үгээ Монгол CL эмнэлэгт эмэгтэйчүүд өргөөдлийн эмчээр ажиллаж байна. За манай CL эмнэлэг бол 2017 оны 2 сараас эхлэн үйл ажиллагаагаа явуулан одоо багагүй хугацаа өнгөрөөд байна. Энэ хугацаанд ойролцоогоор бид нэр 300-аад үндгээс гаргах ажиллабар 150 үр шилжүүлэн суулгах буюу IVF ET ажиллабар хийгээд байна. Мөн бол IRS-ийг гаргаж авах одоо ажиллабар буюу ТС хагалгаа бас манай эмнэлэг дээр хийгдээд бас амжилттай энэ ажиллабарын төсөлмжтэйгээр амжилттайгаар IRS-ийг төмсгнөөс гаргаж аваад ингээд хөлдөөж хадгалаад түүгээрээ үр шилжүүлэн суулгахад орсон бас нэлээд олон гэр бүлүүд байгаа. Мөн энэ хугацаанд манай эмнэлэг бол багагүй одоо танигдаж эхэлсэн гэж би бодож байна. Тэгэхээр манай эмнэлгийн одоо тусламжтайгаар жирэмсэн болсон маш олон эхчүүд мөн хяналтанд явж байгаа жирэмсэн эхчүүд бол байгаа. Тэгээд цаашдаа ч гэсэн манайх энэ одоо үршилжүүлэн суулгах, жирэмслэг туслах аргуудаар жирэмсэн болсон хувиа амжилтынхаа хувийг улам ахиулахын төлөө маш их чармайж хүчин чадлаа дайчлан ажиллаж байна. CL эмнэлэг сайн эмбриологч болон орчин үеийн дэвшлэлтэй технологи бүхий лабораторитой. Мөн Монголын болон Солонгосын шилдэг эмч нар үр шилжүүлэн суулгах ажиллабарыг удирдан ажиллаусаар байна. Эмнэлгийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг та доор хуудаснаас лавлаарай. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцлборт нээгдлээ.